Мөнгө хардаг бол мундаг найзууд даа. Танд мэндчилгээ ирсэн юм аа. За, сайн байна уу? Аа, энэ мэндчилгээ. За, энд нэг зүйл байсан. За. Аа, та хаанаас ирсэн гэж бодож байна? Найзууд юм болов уу? Найзууд юм болов уу? Аа. За, таны найзуудаас нь илгээсэн. Наранзаяа найздаа гэж авчирсан байна. Сайн байна уу, хайрт найз минь? Энэ захиа очих баярт өдрийн мэндийг хүргэе. Нөхөрлөл хувцсны ганганд, царайны сайханд биш, нөхөрлөл сэтгэлийн сайханд, найзаа гэх итгэлийн гүнд байдаг. Чиний хажууд өөрийнхөөрөө байдаг, чамтай галзуурч тэнэгтэж чаддаг, амьдрал минь гал нэмж өнгө нэмдэг. Хайрт найздаа алдар тэхийн 2 дугаар одонгоор энгэрээ мэлааж байгаа чамдаа эрүүлийн их аз жаргал хүсье. Хайрт найзуудаас нь Ариуна, Ригжидма, Бямбасүрэн, Баяр Цэнгэл, за Болор гэсэн байна. За, тэгээд энэхүү захидалтай, гараар бичсэн захидалтай ном илгээ. За, тэгээд та сэтгэлээсээ олохгүй юу? За, найзуудаа баярлалаа. Маш их баярлалаа. Хайртай шүү гэж хэлье дээ. Ерөнхий найзуудтай та бас ерөөж яриач ерөн хэдэн жилийн найзалж болж байна? 10 жил найзалж байна өө. Аймагт айл болж ирээл найзалж ирсэн. Аа, анх найзалж ирсэн хүүхээсээ бас хуваалцаач тий. Аа, бид их нөгөө нэг ангийн эцэг эхчүүд байхгүй. Тэгээл найзалцсан. Мөнгө хардаг бол мундаг найзууд даа. Тийм гоё. Аа. Өөр бас найзууддаа хандаж хэлмээр санагддаг сэтгэлийн үг байсан. Найзуудаа хайртай шүү л гэж хэлье дөө. Өнөөдөр бас Одонбай гардаг ингээд ирж байна. Тэгэхээр өөртөө адилхан маш олон ээжүүдийг хараад бас ингээд гоё санагдаж байна. Тий. Уйлчих гээд шүү. Уйлчих гээд. За, тэгэхээр бас өнөөдөр бас Одонбай гардаа авч байгаа ээжүүддээ бас таны бас хөөрхөн найз бас хамт авч байгаа байлээ шүү дээ. Тэгэхээр бас хөөрхөн найздаа бас мэнд түшүүлээ. За, тэгээд би бас авч байгаа ээжүүддээ бас сайхан мэндчилгээ түшүүлэх юм ээ. За, нийт одоо авч байгаа ээжүүддээ баярын мэнд хүргэе. Болроодоо хайртай шүү. Бид хоёр хоёрдугаар одоо авч байгаа найз маань. Тэгээ одоо энэ таарах байгаа. За. Тэгээд бас энэхүү бэлгийг илгээсэн найзууддаа бас Нөө тийш тий. Ерөөлийн үг аа. Аа. За, найзууддаа хайртай шүү. Олон жил урт удаан найзална шүү л гэж хэлье дээ.